Өнөөрийн хорхон нуудын уралдаан үнэхээр ширүүн болж байна. Тийм ээ. Ажид дугаар дээр оролцож хэдэн насны таа төрүүлж орж ирлээ. Та description болон comment хэсэгт барьлах линкээр орж, S Audio гэсэн промо код ашиглан бүртгүүлснээр эхний зэмлэлтээс 30% хөрөлтөх бонус авах боломжтой. Ийгөө сайт нь спортын тоглолтуудад мөрийг тавьдаг учраас та 18 нас хүрсэн байх ёстой. Мөн өөрийн эрсдлийг тооцож чаддаг байх хэрэгтэй. Хэрв тийм биш бол таныг орохгүй байхыг зөвлөж байна. Хамтран ажиллагч OneXBet. Хэрв танд энэхүү зохиол таалагдсан бол та бүтэн хуулбарыг Embook application-ээр сонсоорой. Дөрөвдүгээр хэсэг. Нас тавтар барийн нэмч өнөөхөл дулаан мэдрэмжийн төрүүлсээр байсанд хүү түнд юу ч болсон бай идэгхээр нэгмэсэн шийдсэн байв. Эмчилгээний дөрөвдөг хоногоос эхэлж хүүгийн сэтгэл зүй арай дээрдсэн боловч түүний царай улам цонхиж нүдийг нь торж хөхөрсөн туяа улам тодорсон харагдана. Түүнийг шаналгаж байсан сэтгэлийн зомнил багч чадугаан тайлагдсан боловч түүнийг дотроос нь химлэх дуугаар тэр зүйлийг зөв оншилхоор эмчнэр ажиглаж байв. Эмч түүний баруун зүүн гараас тус бүр цус авч хооронд нь ялган шинжилгээ хүсэхэд залуу зөвшөөрчээ. Харин энэ шинжилгээний үр дүн тэднийг гайхшруулав. Нэгэн биенээс авсан хоёр цусны дээжэс гэхэд итгмээргүй өөр байх юм. Хэдийгээр цусны бүлэг нь ижил боловч түүн дагуулагдах босод эд эсүүд нь тэсүр байхаж. Наста эмчийн унаш гарцаагүй мөн болж таарчээ. Эмчилгээний тав дахь өдөр хүүг өмнө нь суулгахад түүний гар жижирдэг бас хатсан мөрүүд шинэрч үссэн харагдана. Эмч: "Чи надад эд гэж байгаа тийм үү?" гэхэд хүү инэмсэглэг аятад: "Тэглэхгүй яах вэ? Танд би бүх зүйлээр нь дэмжин тавиад ч итгэн. Ат богч өтгөр байдаг гэдэгт тэгвэл эдгэх хэрэгтэй боллоо" гэхэд хүү нэг их гайхсангүй. Энч эмчнэрийн тооцоолсноос зөрөв. Хүү уртаар санаа алдаж: "Би итгэдэг. Миний биедч байгаа гэдэгт би итгэдэг. Тэр л намайг дотроос минь химлэж зовоодог гэж би боддог. Тийм болохоор би эмлэх төвш энд ирсэн юм" гэлээ. Тэд анхудаа түүний биеийн зүүн талыг тэр чигт нь эзэмшчихэд хүүгийн амьсгалыг тасалхаар мөч туулан хүлээж байгаа тэр ад зэтгэрийн талаар анхлан ярилцлаа. Энэ мэдрэмж хүүд төрөөд удсан байна. Анх мэдрэгдэхдээ маш их ядарсан, ам цангасан мэдрэмж тасралтгүй үргэлжлэх болжээ. Гэтэл унтахаар хэвтгэд тэр их нойр хаашаачм ормөргүй алга болчихдаг байж. Үүнийг хүү архтай холбож ойлгоод нэг их аж холбогдол өгөөгүй байна. Гэтэл явандан хоолой нь боох мэт амьсгалхан болох нь олшроод ирж. Энэ мэдрэмж гашуудлыг хамгийн ихээр мэдрэх үед нь голцоо тохиолдно. Харин үүний дараагаас байдал улам хурцдсан байна. Түүний нүдний болонд үй үй ямар нэг зүйл сүйтгэх шиг үзэгдэж, чихэнд нь хин нэгний хахир сүн хоол тасралтгүй нэг зүйлийг шимнэх болжээ. "Чи бол азгүй амтэн. Чамд хинч гаргүй. Чамд хинч үлдээхгүй. Иймд үхэх ёстой" гэх бүрт хүү ойрвага зүйлсээр амин хэрхэн хорлож болох тухай байнга бодох болов. Хэд хэдэн чудаа оролджээ. Азар тэр амьд үлдсэн гэлтэй. Энэ бодлууд түүнийг согтуу байх үед улам лавширна. Түүнийг халуун ингрээн дэлгэж хүлээн авах зүйл нь зөвхөн үхэл юм шиг санагдах хүртэл энэ мэдрэмж түүнийг хөглсөн байна. Үүнд зэрэгцэж зүүн тал нь үй үй тэржигтэн мэдээ алдаж явсаар нэг өглөн хараагаан алдчихсан босч иржээ. Тэгээд л үргэлжлүүлэн ууж
Одоо зүүн талынх нь гар мэдээгүй авч, саа өвчин туссан аятай цаг ямагт салган нэмчээчрэн. Зүүн хөлөнч урдных шиг чанга байхан болж, алханд нэмэр болох хосон илүү чирэгдэх янзтай болоод ирсэн байна. Хөө зөвхөн үххийг хүсч. Гэхдээ сэтгэлийнх нь өгт төрсөн сүүлчийн найдварын түүнийг энд авчирсан байж. Эмч хоолойгоо засч, "Би чамайг ах гэж хизээж битгий ариг амсаасай гэж хүсэж байна." гэв. "Хөө. Энэ бүх зүйл зөвхөн архинаас болсон гэх гээд байна уу? Тэгвэл би эхчнэрийнхэн хилтгэр архины цагаан солиод тусчсан юм байна тийм үү? Тэгэхэр би тэр хамшигын эмдгэр багчаа очоод тэнд бүх насаараа хадагдна гэж хэлэх гээд байна." гэхэд түүний хоол жижирч байваа. Эмч түнд эвтэхэн ойлгуулахар хичээхтэн. Архны дэв гэж айхтрын байдгийм хөө минь. Жи маш их хөөга шууд авдсан байсан. Ганц ардсан дотром богулсан. Энэ үед чиний хүн ирчин маш хүчтэй буурч. Дотоо тамгаалалт буюу сэтгэлийн даргалаж нүгүү болсон байж. Ийм үедэн хүн юу өндөж үрдэх магадлалтай болж өгдөг юм. Иймээс сэтгэлийн хаттай байх нь хэрэгтэй юм л да. Үүнийг бид сэтгэлийн дэнхэ гэж бас хэлдэг. Гэхдээ энэ нь хавын чин заанч сургасан шиг эр хүн ойлгохгүй хүчтэй байх. Энэ нэгний өмнөөс хариу үйлслэг хүлээж хамгаалалтанд бүх насаараа амьдрах гэсэн үг биш. Зөвхөн өөрийн хүн сайн сайхны амар тайван байдлын төлөө бүхнийг хийнэ гэсэн үг юм. Жи хангалт та сайн байсаа. Харин одоо өөрийнхөө төлөө тэмцэх цаг ирлээ. Гэва. Хүү хагас сугас ойлгосныг эргэлдсэн царайнаас нь эмч нар хараад шууд ойлгов. Залуу эмч. Шуудхан давал болохгүй ариг уусан байна л гэсэн үг. Далдар өөртөө муу ёрын юм агуулсан шивжлэгтэй ч юм уу? Овон дээр үргэл болгож тавьсан ч юм уу? Эсвэл оршуулгын газрын ч юм уу? Гэхдээ залуугийн нүд сэргээд ирэв. Тэр ямар нэг зүйл сансан бол та. Намайг ийм юм хийсэн гэж та хоёр битгий буруутгаарай. Тэгэхэд надад архил бодогдчихсэн юм. Би ээжийнхээ газар дээр очих гэж явахдаа шинээр оршуулсан болов уу гэмээр булшин дээр байсан архийг хуучихсан юм. Нэг бас ута. Гэхдээ байнга ийм зүйл таарахгүй л дээ. Маш ховор. Ойлгомжтой. Гэж хэлээд нас таймч нүднийхэн шилийг тайлж дэрэгдэг ширэн дэрэн тавив. Хөөрхий хүүгийн нүд бүлтэлцэж. Би одоо тэгэд яах вэ? Яна гэсэн үг вэ? Үхнэ гэсэн үг үү? Гэхэд залуу эмч. Үгүй. Одоо л би зөв оншоо тогтооч чадлаа. Тэгээд одоо яах вэ? Гэж айж бэргсэн хардсаар эмчнэр лүү харав. Нас тавтар эмч хүүг маргааш ирэхийг хүслээ. Маргааш өдөр нь болдсон цагтаа ирэхэд нас та эмч байсангүй. Харин залуу эмч түүнийг тосчуулзаад 10 ширхэг хуруу шилтэй тунгалаг шингэн өглөө. Дэргэлэгтэн үүнийг өглөө бүр нэг шилэг ууж угорай. Уусны дараагаар дотор ихэр муу гарч зөрөгдөлсөх, бөөлжж, гүйлгэх шинжилрэнэ. Гэхдээ аль болох их бөөлжж гүйлгэх үл сайн шүү. Удаан хугацааны турш доторч нь бүгэлсэн тэр муу ёрын юмыг биес чинь зайлуулах юм. Эхний 4 хоног хизүүхэн л өнгөрөх бах. Гэхдээ тэсэд бүгдийг нь уучихвал чи ахиж хий юм сонсож харж зовхгүй. Ганц цагх юм. Энэ хооронд архин дамаан чүргэж болохгүй шүү. Үүнээс цааш архинаас хол байвал эмчилгээ үр дүнгээ өгнө. Гэв. Нэг л мэдхэд 10 хоног өнгөрч юм. Хүү өнгөрсөн 10 хоногт өхөлтийн нүр тулаад болсон гэхэд болно. Тэр зай завсаргүй бөөлжж гүйлгсэр шингэний дутагдалд орж ухаан алдаад жамжсан байв. Гэхдээ энэ бүхний эцэст тэр цоо ирүүл биш ч гэлэн
өрдний хасан хавилуу дээрдсэн байна. Энэ тухай мэдээгэн эмч нарт дуулгахаар яаран ирэхэд тэд байсангүй. Харин хаалган дээрэн хөдөө ажиллахаар явсан тул тодорхойгүй хугацаагаар зөвлөгөө өгөх боломжгүй боллоо гэсэн бичиг наасан байж байна. Энэ үед эмч нар хотойл дээрээд 5 хонж байлаа. Тэд 5 настай жаахан охиныг зорин зорин газрын мохорд ирчихэд байгаа нь энэ. Халуун зунаар хот нь гарлаад үлдчихвэж. Гомир тавьсан гуйлан бурхан нь ч зүссэн бяслаг шиг тэг дундуран хуваагдчихсан байхыг харсан тэдний ар нурууны үс нь босоод ирлээ. Яг юмтай тулах нь гэж бодсон эмч нар охины байр байдлыг ажиглаж хэд хунсан нь энэ байжээ. Мэдэхгүй хүн гар бол жирийнлэг охин хөгжилтөө нэмсэглэж тоглонгүй нь. Эмээ өвөө, ээж аав нь охиныг хамаг байдгаараа эргэглүүлж хүссэн бүхнийг нөгнө. Гагц хүү, түүнийг битгий уурлаасай, ойлаасай гэж залбир хаач. Лам, бөө, зайран гээд мэддэг чаддаг гэж сонссон дуулсан олон хүн тандаж тусыг эс олов. Харин чэсрэгэрийн охиныг уурлуулсан ганц нэг нь тэднийхээс буцах замдан бурхандан явсан гэнэ. Охин төрөхөсөн ийм нэгэн чадвар эзэмшсэн гэж дуулсан хоёр хотоос энэ айлыг зорин зорин ирсэн учир нь энэ. Настай эмч халааснасан хуучны орос тэмх гарган ирж татхад гайхсан залуу эмч түүнээс энэ хэдэн оных вэ? Гэвэл настай эмч уртаар санаа алдаж Социалист нийгмийн үед авсан сүлийн тамхи мэн гэж бодохоор хэдэн он байх уу? Ямар тач 80 оны сүлийн их үйдс. Гэхдээ би таныг тамхи татдаггүй гэж бодсон. Би ч бас тэг гэж боддог. Гэхдээ арга мухурдсан үед энэ мө янжуураас өөр ханиг үйлөө байдаг юм та. Бодлоо зэгцэлхэд тусалдаг гэхүү дээ. Та энэ охиныг яая гэж бодож байна. Ямар та ч уурлуулж үйлөөлөхгүй гэлгэж дээ. Тэгвэл харж чадахгүй юм болно шүү дээ. Хэмээн тоглом хийсээр буудсан алхав. Хэрвээ танд энэхүү цохол таалагдсан бол та бүтэн хуулбарыг e-book аппликейшнэр сонсороо.